Эвэнтлэгч Жимсэн Ямттай цай Бисти. Чад үнсүүлмээр санагдах юм. Ачлахын үнэнд үгийг тань үгэлээд илбаа. Бодолд бүдэрсэн тухан өгөөд үнэрлүүлмээр илбаа. Бүтгэр зовлон үрэс чин түргэн холдон доо. Ави гамби зүтэн зилбай Алгны тань халуун санагдаад бай Самса шарх нялх багийн сэтгэлийг мэн Санаад амрт үрэн үнсэж Сэтгэлийн сүдөрөндэссэн аа бурхны ханд иргэд санаагаан олон хөшвөлг шиг цагаахан байдгийм ба хатуун ихч зөөлн багцсан хорвоо дээр зүгхгүй хүн дандаа өнөгчлж явдгийм ба аа энэ Хурдан очоод үнсүүлмээр санагдах юм. Аштин жаргалт түшхих тань үгэлээд илбаа. Тэнгэр авда сэтгэлэн дилгээд үнэрлүүлмээр илбаа. Тэг чилминий зүрхэнд минь наран мандандаа. Ави гамби зүтэн зилбай Алгны тань халуун санагдаад бай Самса шархрах нялх багийн сэтгэлийг мэн Санааг амарт үрэн үнсэж амрмэн Ави гамби зүтэдэл бай Алгны тань халуун санагдаад бай Самса шархрах нялх багийн сэтгэлийг мэн Санааг амарт үрэн үнсэж авмин Үрэн үнсэж Авмин Үрэн үнсэж My Voice Show UBS TV-зээр нэм гарагт 19 цаг 30 минутаас